эмэгтэйчүүдийн 70% ерөөхдөө өтрийн хувь ашилт илүү тохиолдох гэдэг юм. Бараг 60-70% нь ингээд одоо бэлгийн одоо хуурайш хуурайшгүй нэгтсэн шүү дээ. Нөгөө юу хийн үе яа нөө одоо бүр нэг тийм сонирн биш болчтой юм байна. Одоо мэдээж төрчгөөч нөхрөөд чинь. Юу яа их гэв. Тэгэхэр чи хуурай гарч амар хэцүү юм шүү. Тэгэхэр чи яах вэ? Миний бодлороо өтер гэв. Гаж нөлөөтэй юм нөгөө төрүүнийсэн буруу нөгөө тасалгааны аргууд ээ. Зөрүүлтийн савн ч юм уу те. Одоо зүгээр бид өдөр тутмын хэрэгэлдэг юм сангаар тэгвэл угаач бас болохгүй нэ штэ тий. Долоонд нэг хоёр л угаах штэ. Тэгэхгүй нөө бүх ашигтай бактериудыг цэвэрлэждэг. Тэгээд бас хуурайш болох гэдэг гэсэн. Ашигтай бактерийн устгаад өгчөж байгаа ш тэр нэг тэнцвэртэй орчин алдагдаал одоо янз бүрийн шинж тэмдгүүдийг би ч гайгүй байхгүй надад чирсэн. Бадаа тий. Яг тийс ярьж байгаа юм надад юм шинж тэмдэг. Гэлтрэний хүчлээ агуулсан. Өтрөө чишүүлглээ. Гилайд Роза.